Найн амарны урлагийн дээр сугатар болон сонсож бай эрхэм таны энэ өдрийн амар амгалан дахиалтгай 7 нүгүрийн даваагаас баасан гараг яг энэ цаг мөчөд радио 3 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн гайхалтай гоё оройтойгоор та сайн өдрүүлэг маань эрхэм сонсогч танд шууд төрдөг яг одоо модератод 11 цаг 11 минут болсон өнөөдөр 2024 оны 11-р сарын 7-ны пүрүүгаргийн та сайн өдрүүлэг эхэлж байна. Студиэд хөтлөгч гэрлээ найруулагч Ганболдын ангараг нар ажиллаж байгаа. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хамгийн бах үүтэй захим зөвлөгийг Ard Appas, Ard Application, за мөн Septlin Syrup шахамл хамтран ажиллаж байна баярлаа. За өнөөдөр бид бүхний хамттай ярилцах сэдв цэцэг тарьдаг хүний үг гэдэг сэдвээр ярилцгаа. За тэгэхээр гэртээ цэцэг тарьдаг, тарих дуртай хүмүүс өнөөдөр холбогдох нь байна тийм ээ. За тэгээ та мана шууд эфир үүсээр холбогдож орж ирээд та гэртээ хэрэг цэцэг тарьдیں۔ Цэцэг тарихад хувь хүнд одоо ямар нөлөөтэй байдیں۔ Гэр бүлийнхэнд бас ямар өөрчлөлт авчирдгийг ч гэдэм үү. Цэцэг тарихад одоо хэцүү болон цэцэгнээс авдаг сайхан зүйл нь юу вэ гэж ярилцах нь байна. За намаг хүүхэд тахад бол манайх айгүй цэцэгтэй айл байсан. Тэгээд надад ийм айгүй гоё дурсамж гэдэм аа. Нүг нэг ийм улаан жижигхэн хөргийн бүнжүр чинжүү ургадаг байсан. Тэгээ манай ах хөтөр ингээ байрныхаа хөтүүдийг оруулж ирж байгаа гой жимс өгийгээд тэгээ халуун одоо чинжээ идүүлж амар ингээд нөгөө хөтүүд нь бөө юм болдог байсан. За тэгээд сүулт одоо болохоор зэрэг бэлгэнд имлэг твтж хагаад бэлгэнд яг нөгөө тасалхааны цэцэг ирсэн. Тэгээд харамсалтай нь мэдхгүй ээ би одоо усыг нэгтүүлээд байгаа мó эсвэл одоо услахгүй мартчихад гинт туслаад байгаа мó тэгээ нэг мөнгөний цэцэг эсвэл хөөлцсөн тэгээд ер нь ол цэцэг аюулгүй юм арчилгаа шаарддаг тасалгааны цэцэг төр тусмаа аюулгүй арчилгаа шаарддаг юм шиг санагддаг тэгээд яг зөвөр бид нэг 10 жилд үздэг штэ тэ цэцэгнүүд ингээд бүгдээрээ амьсгалж яадгаа тэгээд бид нэрийг орой унтчих бид нар ингээд нүрс төрөгчийн игээ ялгаруулж яхад цэцэг тэрийг маань ингээд аваад за тэгээд одоо өглөө өдрийн цагаар ингээд буцаагаад ингээд бид нарт ингээд юу хүчил төрөгч ялгаруулж яадаг тасалгааны цэцэг бол их маш хэрэгтэй гэж ингээд яа заадаг байсан. За тэгээд өнөөдөр цэцэг тарьдаг хүмүүс маань холбогдох нь байна. За ингээд манай шууд фериотаас 77 77 38 83 хэрэг та гадаадаас холбогдох хүсвэл 77 77 88 30 гэсэн утсаар холбогдорой. За утсаар ярих дүрм соёлоо танилцуулаад л байгаа. Яа тэгэхээр зэрэг угаасаа эфир болгон дээр факталдаг учраас. За хэрэг та зам хөдөлгөөнд оролцож байгаа бол мэдээж хөдөлгөөний төр зөксөгөөд утсаар ярих хамаартуу зай. За мөн машиныхаа билүүтүүдэд холбогдох цан чихвчээр ярьж байгаа эсвэл спикер дээр тавьж ярьж байгаа тохиолдолд таны яриа царигж бүгдхэн сонсогддог учраас эдгээр төхөөрөмжүүдээс салгаад яриараа за мөн радиогоо унтраагаад шууд утсаараа ярина шүү. За ингээд манай шууд эфирийн утас 77 77 38 83 хэрэг та гадаадаас холбогдох хүсвэл 77 77 88 30 өнөөдөр бид бүхний хамтдаа ярилцах сэдвэн байна. Цэцэг тарьдаг хүний үгийг сонсгоо. За ихний сонсогч 8033 та дугаартай сонсогч талбаглаа 8033. Эмжил радио. За сайн байна уу? Сайн байна уу? Та сайн өдрөлд толбогдлоо. За, сэдвээ сонсох нөхө. Байна. Байна, байна. Таныг сонсоод л. За. А, би холбогдсон байна шүү дээ. Холбогдох гэдэг нь зөндөө үзлээ шүү. Би баян гал оролцож идэг. Тэгээд. За, цэцэг тарьдаг хүн үү те та? Цэцэг тарьдаг. За. Би өрөөдөө маш их цэцэг тарьдаг. Тэгээд би гоё хүн л те. А, за. Тэгээд яг нөгөө өрөөдөө гол дурах боломжтой амгийн гой гой цэцгүүдийг тарьдаг л та. Тэгээд яг нэг жилд нэг одоо намар юу байгаа тариалтыгээл жилд хавар ингээл одоо 9 буцаалыг жил болоход нэг 100 га цэцэг тарьсан байдаг өрөндөө. Түүх тэрийг гэртэй гэж яриад байгаа мó албан тасалгааныхаа өрөнд албан тасалгааныхаа өрөнд байна. Аа за 100 га цэцгээ. Тэгээд батгу өрөнд чинь багтд тем үү? Тэгээ өөрөө ингээд сургуулийн коридорын цонх мох гэж за өөрийнхөө ойр орчинд барих боломжтой. Бүх газар дээр цэцэг тарьдаг. Аа та өмнө говийн одоо 10 жилийн сургуульд ажилладаг гэсэн үг юм ба штэ тий. За. Тэнгүүдээ тэрийг ингээд ангиудад одоо нэг янз бүрийн нэгц оролцоо зохион байгуулаад тэрийг юу ачдаг байхгүй нэг тав даваар ч юм уу ингээд төрүүлсэн ангиуд нөхчдөг. Төрүүлсэн багууд таа ч юм уу. Тэр тэдэр маань буцаагаад анги руугаа оруулаад тавьчихдаг ч юм уу. Тий. Аа. Цэцэг тарьдаг юм байна. Цэцэг чинь өөрөөх байнгын арчилгаа шаарддаг. Яг бүр хүүхдээ шилөө тийм арчилгаа шаарддаг ургамлалтаа. Харин тийм бэлээ. Тэгээ одоо 100 мөнгө гэдэг ингээд амраа явах та нэг сургуулийн жижиг мэжиг байдаг хүмүүстэй маш сайн танилцдаг. Линдэнд маш сайн дахиад линдэнд явах та нөгөө цэцэг маань яаж гол ийж гол гэл. Тэгээл нэг байгуулга руу ингээд ороход гой цэцэг байх юм бол тэрнээс ингээд нэг юм өчрийн хайг жавал тэрийг өөрчлүүлээл. Тэгээл очиад тарьчихдаг бүрийн хобби болчдаг л да тэгэхээр. Зөв. Тэгэхээр цэцэгчтэй ер нь тасалхаан байхад яг нэг өдөр нь
хүчилтэрэгчийг шүүж нүүрстэрэгчийг болгоод шүгнэн арай онцлог өрөө мөрөнтэй ч юм уу те хэрвээ гэртээ цэцэг тарьдаг бол юм онцлог өрөөнтэй ч юм уу цэцэг тавьж болохгүй. А яг нэг шүгнэн хүчилтэрэгч арамсгалж байхгүй гэхтээ. Тэгээ тийм учраас ер нь цэцэг сайн тарьж байгаарай л гэж хэллээ. Тэгээд энд сургуулиудын нэг биологийн багш нарыг гэдэг юм уу ер нь цэцэг сайн тарьж байгаа гэж боддог шүү дээ хүүхдүүдэд. Тэгэхээр харагчлагын мастай зааж өгөөд хүүхдүүдтэй гэж боддог. За ойлгосон. За холбогдсонд баярлаа. За баярлаа. За миний мэдхийн манай сонсогчдоос бол байнгын сонсогчдоос бол нараа шагдрын өвч маань өстө цэцгийг төрөл төрлөөр нь тарьдаг, гадаа гэртгүү тарьдаг. За тэгээд муамын амьд ахтаа өргөн хашаандаа ингээд сарнаа. Тэгээд өөр гой гой өнгийн цэцгнүүд ингээд тарьчаа. Тэгээд ер нь ингээд трийгээ ингээд хараад сууж явах бас их кайфтай гой байдаг юм шиг санагддаг. Тэгээд тасалхааны цэцгний нэрнүүдтэй ингээд энэ цэцгийг ингэж ашигласнаа гэдэг юм уу. Бас ингээд цэцэг тарьдаг хүмүүс маань нэг нэгэндээ гой туршлага солилцороо. Тэгээд тэр хилж байгаа цэцгнүүдийн манай найруулагч зургаар гаргаад байвал их зүгээр шүү те. За дараагийн сонсогч 99.7 дугаартай сонсогч болбогдлоо. 99.7. Эмжил радио. Байна уу? Аа байна мэнэ. Сайн байна уу? Та сайн өдрөд нэвтрүүлэг толбогдлоо. За таныг сонсож байна. За мэнэ. Би нэг тэг 5-6 жилийн өмнө тарьж гэсэн. За. Миний ажил дээр нэг снэплент гэдэг өмнө миний өмнө ажиллаж байсан оролцдог гэж тэрийг нь ачиж мэдхгүй хүлээд. Тэгээд тэрнээс хойш яаж ирнэ гэдгийг хэлдэг юм уу гэж бодож байгаа. Ямар тэр ямар очин тарихгүй гэж нэлээд уншиж уншиж байгаа тарьдаг болж эхэлсэн. Одоо тэгээд гэртээ бол нэг 6-7 төрлийн зүйлтэй. Аа, боны цагт одоо ташанда бар дуурын зүг ургуултэй. Тэгээд энэ жилд их дээр зүг ургуулах юм даа гэсэн чинь манай ихтэй нэг 5 сар төөрөн хэсэг тартаар уу сайтар чахад дүнгэж хэлээд би чадахгүй юм гээд тоочаа. Энэ хүмүүсийг яагаад ядуугаар байрны айлт яг нэг асуудал үүсэв үү? Тэр оролт өдөр айлуудын үүд ингээ хараад гэрчнээ очиж юм хараад ах нэг тонхон дээрээ зүтгээ тавьчихдаг хүн болгоомж нэг наранд байхгүй гэж болсон юм байна. Тэр нөөц нь ингээ наран талаасаа үгээд хатаад үүд байгаа гэдэг. Яг холдос юм уу хэрэв энэ чинь наранд байх штэ энэ төр гэдэг юм үү? Тэр нь зүтгээ тавьж байгаа хүмүүс ийм цэцгээ сайн тодлохоо хэрэгтэй юм шиг байна. Оо би тэр бас би цэцгийн бас цонхон төрөл байх хэрэгтэй гэж бодоод цонхон төрөө тавьсаар байгаа тийм үхүүлсэн шүү дээ. Цонхон төр тавьдгүй юм уу? Оо тэр цонхон төр бас байх цэцэг байхгүй цэцэг тэгээ нөгөө нэг ялангуяа шүн цонхноос ч одоо чинь өвлийн хүйтэнд бол ингээ нөгөө нэг бүжиндээд даарах марах гэхдээ айгүй хартаа. Тэгэхээр цэцгийг бас тэгж яг цонхон төр байлгах уу эсвэл өдөр байдлаа гэж шүн буцаага цонхноос холдуулах юм уу тиймэрхүү. Одоо айл болгом жишээ нь хамгийн түгээмэл гэдэг нь унтахаа энтер гэдэг нэг зүйл байдаг шүү дээ ягаа. За. Тэр мэрийг ихэд жишээ нь одоо ингээм хүмүүс шөнийн цагт дэлбэгээ ягаад өдөр ихтэй юм уу шүн гэх юм бол юу ч ингээд холдуулж яхах хэрэгтэй. Ааха. Тэгэх юм бол тэр чи илүү гоё ургаал ядаж өөхгүй байхгүй. Зөв зөв. Өвлөгөө байгаад их юм бол үхрээл байгаа гэдэг. Анзаараад ах юм бол ингээд доошоогоо авчаа хаяал гэдэг. Ааха. Яг гэдэг цэцэг болгоныг бас цонхон дээр байх цэцгнүүд байдгүй юм байлээ. Зөв зөв. Тэгээд тарихаас өмнө нэлээд судлахад хэрэгтэй юм шиг санагддаг. За ойлголоо. За холбогдсон баярлалаа танд. За баярлалаа. За би одоо цэцэг тарих хүний үгээр ингээл айгүй хүүхнүүд толбодож орж ирэх болов уу гэсэн чинь бүр эрчүүд толбодож орж ирээд байдаг шүү. Ямар мундаг юм бэ? За унтахаа цэцэг гэж ямар цэцэг вэ? Манай найруулагч бас зургийг харуулад өгөөрэй. За миний хувьд бол тийм нүү тасгааны цэцэг авахасаа илүүтэйгээр би амьд цэцэг авах маш их дуртай. Тэгээд цэцэг авах дурггүй эмгэгтэй хүн байдгийм байлээ. Би бас айгүй гайхсан. Одоо би ер нь бол нөгөө нэг дүүнрээ буюу бэрүүдээ төрөхөөр нь яг төрөх эмгэгт байхад нь ингээд цэцэг авчиж өгдөг юм уламжлалтай. Тэгээд манай нэг бэр бүр баг ингээд баг уурсан. Тэгээ би бүр гайхаадсан чи угаас л цэцгэн дургуул ивсэн юм бэлээ л дээ. Тэгээ тийм цэцгэн дургуу эмгтүү харсан чи айгүй сонир санагдчихсан. Тэгээд миний хувьд бол одоо хамгийн их нь 99 шиг цэцэг авч ийсэн. За тэр цэцгээ өштэй би ингээд нөгөө уул нь бол ингээд усан дотор хийгээд тамаар байдаг. Тэгэхээр тийм их цэцэг амар хүнд заяа. Би ингээд баг урагшаага ингээд даахгүй ингээд баг ингээд унах гээд байгаа байхгүй юу. Тэгээ айгүй хүнд. Тэгээ нөгөөдгөө ингээд задлахаар гэрийнхаа бүх ингээд одоо сав суулган дотор хийж тавих болчоод байдаг. Баан дотор хийгээд тавилтаа нь ш. Тэгээд би яг ингээд юу жээж явах болчоод байдаг. Тэнгүүт нь би тэр чигт нь юу өсөө заа заа одоо юу л болов юу болог гэд тэр чигт нь ингээд гэртээ усмасанд шигээгүү орхичоод тэгээд 5 хоноод ирсэн чи ингээд гэртээ ороод
тэрийн хаалгыг ингээд онгоолгоод ороод ирсэн чинь гэрээр дүр амар гоё цэцэгний өнөр. Тэгээд нөгөө цэцэг ирээсэн цэцэг маань ингээд олоолаа багшралтад байжсэн болохоор ч тэр юм уу захийнх нь захаасаа л жоохон атснаас биш ерөөсөө дундах цэцэгнүүд нь яагаачгүй яг тэр чигээрээ байжсэн. Тэгээд имлэгт байхад бол цэцэгнүүд ингэж одоо амин цэцэгнүүд ингэж удаан байлгадаг байсан. Эхлээд ингээд усан дотор игээ тавьчих штэ тий. За тэгээ байж ангууд маргааш нь ч юм уу үнжүүлээд ч нэг юм уу ингээд сахар хийгээд За тэгээд бас нөгөө нэг аспирин цээгээд ингээд байхлаар ямар ч үсэн цэцэг усан дотроо ол нэг 7-оос 10 ямар ямар цэцгнээсээ шалтгаалаад 7-оос 10 хоног ямар ч тийм өхөл өхөх мөхөх байхгүйгээр ингээд байна заяа. За тэгээд ингээд ерөнхийдөө хатаад өхөхөд эрэнгүүт нь доошоо харуулад ингээд өлгөө тавьчихдаг. За ингээд хатаангуута дараа нь усан дорохтой ингээд сайхан сарнаа гэвэл бүр аюу гой дэлбэнүүдээ ингээд ус руугаа ингээд хийгээд тэнгууд буцаад нөгөөтөч нөгөө сарнаалт байж хатсан байсан ч гэсэн гой зөөлрөөд тэгээд ийм гой мэдрэмж чаддаг. Ингиж хүнээс бэлгэнд авсан цэцгээ ашигладаг шүү. За тэгээд ер нь бол яг ингээд яг цэцэг авж байгаа хүний мэдрэмж бол өөрөө айгүй гой байдаг. Үнэхээр гой байдаг. Би бол үнэхээр цэцэг бэлгэнд авах үнэхээр дуртай. За манай нараа шатрагч байна битсэн байна. Цэцэгчэн болох хэд хэдэн үе шаттай. Эхлэгчэд тарж байгаа цэцгээ өглөө болгон харж бараг навчийг нь толгоо шахна. Тэгээд донтож эхэлнэ. Үзэгцэн харагдсан бараг бүх цэцгийг цуглуулж гэртээ бараг жүнгэл болгоно. Дараа нь төрүүлжүүлж эхэлнэ. Архагшаад ирэхээр арчилгаа багтай одоо шүүст үргэстүүд гихмэд кактусын төрлийн цэцгүүдийг тарж эхэлдэг гинэ. Вау! Унтаага цэцэг ямар гоё цэцэг байдгийм бэ? Сто гоё цэцэг гэдэг юм байна штэ. За дараагийн сонсогч 8915 та дугаартай сонсогчтой холбогдлоо. 8915. Энжил радио. Бэно. Сайн байна уу? Та сайн уу төрлөлт холбогдлоо. За таныг сонсож байна. Ба юу? Ну ямар сэтгэл ярилцаж байгаа вэ? Та цэцэг тарьдгүй гэртээ? Гэртээ ч юм уу, альбан цэлхэн дооч юм уу? Цэцэг тарьдаг хүмүүс өнөөдөр холбогдож байгаа шүү. Аа, за баа уучлаарай. Дараа унахчих. За. За манайхан сэдвээ сонсож орж ирээрээ. Манай шууд эфириотаас 7777-3883 хэрэг та гадаадас холбогдох хүсвэл 7777-8830 өнөөдөр бид бүхэн хамтдаа цэцэг тарьдаг хүний үгийг сонсож байгаа шүү. За өмнө нь бас бид нэр цэцэгч нь өөрөө амьд шүү дээ тийм ээ. За өмнө нь бид нэр муурдж яддаг хүний үг сонсон, нохотж яддаг хүний үг сонсон, загасдж яддаг хүний үг сонсон. Тэгвэл өнөөдөр цэцэг тарьдаг хүний үг сонсож байгаа цэцэгч гэсэн амьд амьтан шүү дээ. Тэр цэцэг маш үзэсгэлэнтэй амьд амьтан тийм ээ. За дараагийн сонсогч 88 хоёртой дугаартай сонсогч толбогдлоо 88-2. Эмжил радио. Аа, сайн байна уу? Сайн байна уу? Та сайн өдрөлөг толбогдлоо. За, таныг сонсож байна. Яа. Би цэцэг тарьдаг сэдвэр холбогдсон зү үү, тэ? Зөвөө, зөв. Аа, за, батдаг гэт юм байна. За. За, би хүүхдээ харангаа гэртээ цэцэг өрслүүлээд одоо тийг бүр зарим илүү гарснуудаа худалдаалж байгаа. Тэгээ хүмүүс маш их зөвлөгөө өгдөг. Аа, за. Тэгээ гэрээ нөхцөл нөгөө айлууд А тогныхоо байршлаас шалтгаалаад зүгүүдээ сонгол маш төвтэй байдаг. Аа за. Хийх хүмүүс бүх зэтгийг наран байлгадаг гэх төрөн бас нөгөө нэг гэрхтээ хэлчихсэн. Бас тэрнээс маш чухал нөлөөлдөг. Тэгээд ялангуяа юм нэмгэн навчтай одоо шууд ингэ харагдах байдлаар нь ерөнхийд нь хэрэг хувааж өгөх юм бол нэмгэн навчтай зэтгүүдийг шууд нарны цэцгэл байлгал болдгүй. Аа. Тэр нь нөгөө нарны хэд юм нөгөө хуян төлөвлөгддөг. За тэгээд зузаан өвчтэй цэцгүүдийг болохоор урталгаа маш бага шаарддаг. Одоо яг тэмээний бүх шиг тэмээ нөгөө бүхэндээ усаа хадгалдаг шиг зузаан өвчтэй цэцгүүд өөрийнхөө навчиндаа усаа хадгалаад тэгээд тэндээсээ өнцрүүгээ усаа шилжүүлэх мэнхтэй. Тэгж өөрийг одоо тийжээдэг гэсэн үг. За тэгээд тийм хавар болон зуны өвчлөлт цэцгүүд маань яг нөгөө ургаж эхэлдэг эд үсэлтийн үе гэж тооцдог. Тэр үед нь цэцгүүдээ ордож өгнө. Зарим цэцгүүд нь сартаа нэг, зарим нь 7 хоногт нэг удаа хавар зуны өвчлөлт гортуулна. Маа за. За, хөрсийг болохоор нэг хамгийн удаандаа нэг жил дотор ер нь бол солих хэрэгтэй. Яг гэвэл тэр хөрсөнд байгаа бүх шинжилгээг нөгөө цэцэг маань өөрөө ингээд аваад идэд дуусчдаг гэсэн үг. Тэгэхээр нөгөө шараал байвал боллоо гэж хүмүүс ойлгохдаг. Үгүй тэрэн дэс нөгөө өөрт нь хэрэгтэй шинжилгээлүүд ялангуяа азот, натр энтер гэсэн шинжилгээл эрдсүүд хэрэгтэй байдаг. Тэр эрдсүүдийн дутагдхаар навчны өнгө нь өөрчлөгдөх, шарлах эсвэл хит хүр анхар ногоон өнгөтэй болох гэж юм шинж тэмдгүүд нь өөрчлөгдчихдэг. Тэгэхээр бас нөгөө Facebook, YouTube интерэс өөрийнхөө байгаа ургамлуудын нэрийг хийгээд хайхад бүх юм нь бол арчилгаанууд байж байгаа.
Ер нь одоо ингээд та бол бүр ингээд баг мэрэгчлэлтийн төвшөнд очсон байх штэ тий. Тэгээ одоо ингээд цэцгээ тарьдаг хүмүүс ингээд цэцгээ харчлаад ингээд байж хахад бас их гоё стресс тайлагддаг юм шиг надад санагдлаа. Тий, ер нь бол одоо би ингээд гэрэл төрөнд цэцгтэй заримдаа ингээд хоол идэх ширээ үртэл цэцгээр төрт мэдэг. Аха. Тэгэл ингээд өглөө босох орой унтах болгондоо л ер нь хартаг нөгөө цэцэг болгон өөр өөр тавтамжтай усалдаг болохоор тэтгүүдэ байнга л харж явах бол нэг мэтгээд ингээд усалгаа нь бүр холцсон. Одоо жишээ нь зарим нь бол одоо агаар хамгийн сайн төвшүүлдэг ногоотой гэдэг гэдэг. Аа сайн манай найруулагч зургийг өгсөн. Аха за. Ийм аалтны юу шиг. Spider plant гэдэг нь нэлдэг аха. Тэгэхээр цэцэг одоо ингээд усалгаа багтаал ирэнгүүт өнгөн ингээд гоё ногоон өнгөн ингээд шаарл болоод ирдэг. Аа за. Аха. Тийм ингээд ер нь бол байнга ажиглаж явах хэрэгтэй. Тэгээд ер нь бол шууд ингээд цонхон дээр тасж байгаа нарны тусгал дээр биш. Тэрнээс нэг метрийн зайд ч юм уу ингээд гэрэлтэй орчинд ер нь ургамал маш таарахдаг. Аа зөв. Гэрэл холдоод ирэхээр зарим нэг гэрэл рүү бас хунаад иш нь ингээд урт нарийнхан болоод юм гой өтгөн биш ургадаг. Аа. Тийм тэгээд зарим цэцгүүд ингээд суурин дээр нэг 5 оноо ч юм уу хэд оноо ингээд эргүүлдэг нөгөө далисан мөчрийн тгшлэн гэсэн. Аа аа. Тийм за бас нөгөө хэлбэржүүлнэ гэж байдаг. Аа. Чимгэлт хийн гэж ярьдаг. Тэгэхээр хүмүүс чимгэнэхээр яадаг вэ гэж асуудаг тий. Хамгийн одоо ингээд хит их сунаад ургаад байвал хамгийн дээдлийн хоёр нахайг нь ингээд чимгээд авчдаг гэсэн үг. Аа, тэгээд тэнгүүтээ нэг нь ингээд амар гозооч ингээд ургаа тэнгүүтээ бусдууд нь урахгүй байдаг штэ тий. Аа, за. Хит гозоосны нь бол тайралт гэж маш эртээ юм югаар хаачлаа таачар ч юм уу эсвэл таасны утгаар. Бачин тэр нь болохоор тайралт гэдэг. За. Тэгээд тайр часныг болохоор хэрвээ усанд үнслүүлдэг бол усанд ийг үнслүүлж болно. Зарим нь одоо тэр шүүслэг ургамал гээд байгаа зузаан авчтанууд ихэнхэн шууд шороонд игээл хөрсөндөө өрөө үнслэлчдэг, хайхгүй. Аа, зөө. Тэгээд гоё хэлбэржүүлэл ингээ ургаад байл гоё өртгөн. Аа, зарим цэцгүүд бас навчруугаа шүршүүлж ургадаг. Аа. Жишээлбэл палма гээд агаар цэвшүүлдэг топ 10-т ордог палма байна. Нүмергэн байна, эмгтэй үндэлтэйгээд тэр цэцгүүд ингээ навчруугаа шүршүүлнэ. Бас хөрс бас чийгтэй байна гэв. А зарим цэцгүүд бол бүр ингээ хөрсөө бүрэн хацны дараа усалдаг татамжтай. Зарим нь хөрс нь 2-3 см өнгөн хөрс нь хацны дараа усалдаг гэх мэтчлээ өөр өөр тийм татамжтай. Аа за. Ёстой мундаг гой зөвлөгөө өглөө. Баярлалаа танд. Ажлаа амжилт хүсье. За. Ямар мундаг юм бэ? За баярлалаа. За нүмергэн гэдэг цэцэг харья. Эмэгтэйчүүдийн цэцэг гэж байна. За палма гэсэн бас найруулагчаа. За Улаанбаатар хотод 11 цаг 28 минут болсон. Нэвтрүүлгийн хамтран аялагчаар хамгийн бах үүтэй захим зөвлөгийг Ард апаас за Ард аппликейшн хамтран аялаж байгаа. За та Ард аппликейшн татаад авсан цагт хүссэн цагта хаанаас ч гэсэн 50,000-аас 10 сая төгрөг хүртэлх зээл авах боломжтой. За орон нутаг за тэр ч удаа та Антарктидад байсан ч гэсэн зээл авах боломжтой хаан тийм ээ. Хэрэглэндээ тохируулаад урт болон богино хугацааны зээл авах боломжтой. За ашигласан өдрөөрөө хүүгээ төлдөг. Хэрвээ та магадгүй жилээр авсан байлаа гэж бодоход мөнгөний боломжтой болоо сарын дотор хийхээр болоход яг л тэр одоо ашигласан 30 хоногороо хүүгээ төлөх нь байна. За зээлийн өсөлтөд явуулаад 1 минутын дотор зээлийг шийддэг. Яагад гэвэл бүх юм цахим учраас. За бүх процесс цахим хиймэл оюунд суурилсан тооцоолол хийдэг. За зээлийн гэрээгээ хүртэл одоо очиж хийх шаардлага байхгүй. За ард аппара байгуулах боломжтой учраас энэ их төвчрээнд ямар нэг салбарт очиж цагаа урах шаардлага байхгүй. Одоо ер нь бол бид нар ингээл цаахан машиндаа сууж байгаа л зээл авах боломжтой болсон ийм сайхан цаг үед амьдарч байна. За зээл авах бүрт ард аппаас нэмэлт төлбөргүй ард койны урамшууллаас ордог. Тэгэхээр та ард аппа итэвчтэй ашигладаг харилцагчдын зээлийн хэмжээ нь нэмэгдэж хүүн бурдаг болохоор маш гоё давуу талтай. За харин альфа плас зээл нь хүүгээ буруулах боломжтой. За жишээ нь та зээл авах дүнгийнхаа 10% нь арткойн аваа зээлийн үгээ 1%-аар буруулах боломжтой хань авсан арткойн нь харилцагчд мэдээж үлдээх шүү дээ тийм ээ. За тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээллийн 77-33-22 гэдэг утаснаас аваарай. 77-33-22. За тэгээд Сентрал Таврын нэг давхарт байгаа юм байна. Төрш удангийн нэг давхарт байгаа юм байна шүү. Хэрвээ өөрөө биеэр очиж уулзъя гэвэл за Арт Кредит гэж салгахгүйгээр бичээд Facebook руу н орох боломжтой. Ингээд нэвтрүүлгийн хамтран аялагчаар хамгийн бах үедээ захим зээлийг Ард апаас Ард аппликейшн хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, та сарын нэвтрүүлэг радио 3 дугаар студиэс та ганцаараа биш гэсэн уриатаагаар үргэлжлэн хурж байгаа. Өнөөдөр бид бүхэн хамтдаа цэцэг тарьдаг хүмүүсийнхаа үгийг сонсож байгаа. Манай шууд эфирийн утас 77773883 хэрэг та гадаадас холбогдохын өсвөл 77778830 гэсэн утас холбогдоорой. Ваа, нүмергэн цэцэг гэдэг чинь бас айгүй гоё цэцэг байдсан биз дээ.
За, балжины моён цэцэг гэдэг сонсогч маань битсэн байна. Гэртээ ногоон болон цэцгэлдгүй цэцэг тарьдаг гэсэн байна. Баас их сони тий. За, дараагийн сонсогч 9025 даа дугаартай сонсогчтой холбогдлоо. 9025. Энэ жил радио. Байна уу? Байна. Сайн байна уу? Та сайн өдрөлөг толбогдлоо. За, сэдвээ сонсно та. А, сонссоо. За, таныг сонсож байна. За, одоо хүмүүс цэцэг тарьдаг мундаг хүмүүс яриад байна. Би цэцэг тарьж нэг чаддгүй тэгээд Цэцэг харахаар нэг гэртээ тавихаар нэг гоё санагдаад байдаг шүү. Аа. Нэг тиймэрхүү хүмүүстэй үлдэхэд би нэг ажилтаа болохоор нэг цэцэг тавьдаг. Тэгээд тийм хүмүүстэй үлдэхэд бол кактусын төрлийн цэцгүүд айгүй аим бөхтэй байдаг. Аха. Тэгээд ингээд нэг усалцод нэг хурцлага шаардахгүй. Тэгээд мөнхрөө мөнгөний цэцэг гэж яриад байдаг шүү хүмүүс. Аха. Халбан кактус гэж. Аа, тий, тий. Тэр их тий. Аа. Тэг гэртээ айгүй бэлэгдэлтэй мөнхрөө болохоор аз жаргал авчирдаг. Яг хүчил төрөх цагийг гаргадаг. Тэгээд энэ гэрийн дизайнд айгүй гоё тохирсон. Байдаг аахгүй. Тэгээд нэг гэртээ байдгүй нэг ажилтаа. Тэгээд орой ирээд нэг гоё стилсээ тайлах. Тэгээд гоё ингээд шүрсгэр. Айгүй шүрсгэд айгүй дуртай маань тэг. Тэгээд нэг наран байлах хэрэггүй зөөр ширээн дээрээ ч юм уу, коридортой ч юм уу, нэг нар тусдгүй тоохон дээр ч юм уу тэгээд тавьцдаг аахгүй. Аха. Тэгээд нэг цэцэг сонгогдгоо тэгсэн мэт цэцэг харахаар гоё санагдаа л байдаг хүмүүс. Зөв. За, за. За, холбогдсонд баярлалаа танд. За, баярлалаа. За. Хүүше, би одоо намайг эмнэлэгт байгаад бэлгэлсэн тэр мөнгөний цэцэг гэд өгсөн чинь тэр мөнгөний цэцэг биш, палман байсан бэ штэ. Миний нөгөө нэг хүүлдэг гэдээсэн цэцэг чинь сая зургийг нь харсан чинь. Йоо, энэ бүтэхгүй. Оо, одоо энэ одоо яг нь гарч байгаа мөнхрөө цэцэг манад байгаа. Энийг манай охинд бэлгэлсэн. Энэ одоо яадаг учирч янцтай цэцэг юм болоо. За, энийг манай цэцэг мэддэг мундгууд мөнхрөө цэцгийн талаараас мэдээлүүлгээр. За, мөнхөө баярсаахан гэдэг сонсогч утсан байна. 16 жил мөнгөний цэцэг тарьж ургуулсан. Хөдөө явах болоод айлд үлдээгээд 2 сар гаруй болоод ирсэн чинь хатаагаад өхүүлээд харсан чинь нулимс гарах шатгал юм байна лээ. Одоо ганц унтаахаа цэцгэл байна да гэсэн байна. За, дараагийн сонсогч 99-т дугаартай сонсогчтой холбогдлоо. 99. Эмжил радио. Байна уу? Аа, байна, байна. Сайн сайн байна уу? За, та сайн өдрөлд холбогдлоо. Таныг сонсож байна. Яа. Би нэг бол цөөхөн төрлийн цэцэг тарьдаг. Аха. А, ер нь бол нэгээс хоёр юм гурван цэцгнээс илүү гэр нь бол тарьдаггүй. А, энэ цэцэг тарихад гэхдээ нэг хамгийн гол нь гэр бүлэрээ л нэг цэцэг дуртай байх шаардлагатай шиг санагддаг. Ер нь бол аха. Нэг нь арчлаад байдаг нөгөөдөл нь тоохгүй байвал хэцүү юм тий, бас. А, тий, би одоо чинь ингээ хөдөр аваад ирэхэд яг намайг машин тавиад ороход манайг тусалчаад байгаа юм бол аа тэгэхээр айгүй нэг тиймэрхүү байдаг юм бол тэгэл гэр бүл ирэл ер нь тэгэн тайлбар байх одоо мод гэж боддог юм бол аа зөв зөв нэг ингэ яваад ирэхэд нөө услах хугацаа тэр нь ойлгохгүй аа яг ороод ирэхэд дүү дүр ус хэцэл байж байгаа юм бол зөв зөв за холбогцонд баярлалаа гэр бүлэрээ тариараа л гэж хэлэх за яаш За, манай найруулагч нөгөө нэг тэр ямар төсөлөө мөнхрөө илүү мөнхрөө тий мөнхрөө цэцгийн талаар над руу мэдээлэл явуулсан байна. Агаарыг чиглэхдээ хамгийн сайн мөнхрөө цэцгийг ундлахын болон зочны өрөөнд байрлуулах хамгийн тохиромжтой гэсэн байна. За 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 за. За, дараагийн сонсогч 81-ийнхтэй дугаартай сонсогч олбогдлоо. 81. Эмжил радио. Бано. Бано. Сайн байна уу? Та сайн уу? Нэвтрүүлэг толбогдлоо. За, таныг сонсож байна. Би яаж нэг төхөн цэцэг тарьнаа гэ. За. Тэгэл айгуу цэцгэлдэг цэцгийн дуртай байсан. Аха. Тэгэл цэцгэлдэг цэцгийг төрөл төрлөөр нь авалцаад гом мэдээд тарин хүүл нь янз янз болж үзэл. Аха. Тэгээ сүултээ одоо зүгээр ногоо навчтай. Ястаа нөгөө нэг кактусын төрлийн цэцэг хийчих. Яг нөгөө нэг саний үний хэлдэг шиг ганцаараа дуртай аваад нэмэргүй байхгүй агуур нөгөө цэцгийг ашиглахад тодорхой нь холдчихоор ойрхон ашиглахаа ихтэй цэцгүүд бол хэцүү мэлээ. Тэгээ бас нөгөө гэрийн цонхны байршил гэрт орж идэг гэрэл энтэр айгуу чухал. Цэцэг цэцгнүүд ихэнхдээ ер нь жоохон наран дуртай байгаад идэг. Манайх бол хойшоо харсан сонхтой жоохон нарнаас хол. Тэгээ тэр мэр бас айгуу чухал гэдэг юм биш үү? Аа, зөв зөв зөв. Мөнхрөө болоод ястаа нэг гэрэл юу яахгүй усалгаа хол айгуу амар цэцэг. Гэтэ хамгийн ашиг тус нь хамгийн гол нэг өдөр шөнөгөө хүчил төрөх ялруулдаг гэдгээр айгуу даваалтай гоё цэцэг. За. Тэгээ ус богноор нь гоё ингээд нэг өндөр нам тэрч бас нэг соолттой шүү дээ. Аха. Тэгээ тэрүүгээр нь яг төрөлжүүлээд яаж бас айгуу гоё.
За, манад байгаа тэгвэл ямар ч байсан ашиг тусдаа цэцэг юм бэ. Ямар цэцгийг цэцэг байгаа байж мэдэхгүй. За, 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 за. За, холбогдсон баярлаа. Өдрийг сайхан өнгөрүүлээрэй. За. Баярлалаа, амжилт хүсье. Баярлаа. За. Ингэж юм. 100-ны хашааны цэцэгний өрсөлгийг 3 сарын эхнээс хийж эхэлдэг гэж шүү. Манай нарааш хадгарч хүчсэн байна. За, Улаанбаатар хотод 11 цаг 35 минут болсон. За, нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар Сэвтлийн сироп шахмал хамтран ажиллаж байгаа. За, хүчрэг дархлаг Сэвтлийнэс гэж байгаа шүү дээ, тийм ээ. Өвлийн үйлрэлт гэр бүлэрээ одоо ханиа том унаас сэргийлэхин тулд дархлаагаа дэмжих нь хамгийн чухал байдаг мэдээж. За, тэгээд дархлаа дэмжихин тулд чанартай нойр, шим тэжээл сайтай хоол, хүнс, дасгал хөдөлгөнөөс гадна Сэвтлийнийг өдөр тутамдаа уугаа 5000 жилийн түүхтэй аюрведийн амгаах ухааны үр дүнд гарга авсан Сэвтлийн нь дархлааг дэмжин халдварт өртгөө сэргийлж өвдсөн бол эдгэрэлтийг түргэсгэж ойр ойрхон дахин өвтгөөс сэргийлдэг байгаа. За, нэрэн уяас эхлэн бүх насны хувь боломжтой сироп шахмал хоёр төрлийн салгаатай учраас сиропын хэлбэртэйг нь бол нэранаудтай өгчих нь өштэй, тийм ээ. За, ханиад хатгаа болон бусад халдварын үед дархлаа дэмжиж эдгэрэлтийг түргэсгэх нь, за, харшлын шинж тэмдгийг бол бууруулна. За, эми ургамлын нэгдэл штэй. За, тэгэд угаасаа Сэвтлийн нь бол Хямазай брендийнх ингээд угаасаа ургамлын гаралтай, тийм ээ. За, ханиадны эмчилгээний үед бол антибиотикийн үйлчлийг маш сайн дэмжиж өгдөг. За, спирт агуулдаггүй гэдгээрээ онцлог. За, тэгээд та илүү дэлгэрэнгүй мэдээлэл нь яг албан ёсных нь эмч төлөөлөгч нараас 8080 5316 7610 7677 гэдэг утаснуудаас аваарай. За, Агрофарм гэж хичээд грэйлер бичээд Facebook руу орох боломжтой. За, мөн захир төмөрцөг имэйл гэж бас орч болно. За, Агрофарм болон бусад бүх имэйл сангаар борлуулагдаж байгаа. Ингээд нэвтрүүлгийн хамтран ажиллагчаас ажиллагчаар хүчрэг дархлааг Сэвтлийнэс, Сэвтлийн сироп шахмал хамтран ажиллаж байна. Баярлалаа. За, дараагийн сонсогч Ирис Тик 2-р дугаартай сонсогчтой. За, тасарсан. Манай шууд эфириутаас 7777-3883 хэрэг та гадаадаас холбогдохыг хүсвэл 7777-8830. За, тэгээд өнөөдөр бид бүхэн хамтдаа цэцэг тарьдаг хүмүүсийн үгийг сонсч байна. За, Дуканаас өрөө ийцсэн байна Солонгосоос. 10 жил зуны даалгавар цэцэг тарьж авчрах даалгавар өгөөд нэг тарьж байсан. Тэрнээс хойш нэг гэртээ тарим цэцэг аваад ургуулах гэсэн чинь зайлгүй л өхүүлч гсэн штэ. Миний хийх ажил биш вэ нэ. Харин нэг удаа Монголд очиход манаа аав цэцэгчин аа болчихсон байсан. Гайхсан штэ гинэ. За, Дуканаас өрөө бүр хаасан Солонгосоос айгүй хөөхөн одоо намаг имлэг хөвтөх болгонд одоо би чи нэг хөлөө хавдрын хаалганд оржник хөвцэн хөлөө оолч имлэг төвцэн нэг хаасан Солонгосоос намаг имлэг төвтөх болгонд гой цэцэг явуулдаг. Туканада маш их баярлагдаг шүү. Аюу өрхөн сэтгэлтэй. За, дараагийн сонсогч Ирис Тик 2-р дугаартаа сонсгортой албагдлаа. Ирис Тик 2. Эмжил радио. Бано. На бано. Сайн байна уу? Та сайн хөтрүүлэг толбогдлоо. За, таныг сонсож байна. А, за. Би бас гэртээ нэг жоохон тарьчих. За. Тэгээ юу гэдэг нь нөгөө хөрс чухал, гэрэл чухал, чийг чухал. Тэр ямар ч ургасан. Тэр би зүгээр хүмүүст бас нөгөө хөрсөө цолж чадахгүй байгаа хүмүүст яадаг юм хэр. Би бол зүгээр цэцгнүүдийн хөрсийн хооронд нь солидгий. Аа, за. Өөр өөр төрлийн цэцгнүүдийг за эсэг байж хагаад хөрсийн хооронд нь солигчдаг байхгүй. Аа. Тэгэхээр тэр чинь бас нөгөө яг тэр урмал болгон өөр өөр ихний шимжиж ийлэг хөрснөөс авд болохоор солидгий. Жишээ нь ногоо тайдаг газар одоо хүмүүс тайдаг газар үнжи зоон тарьдаг юм яг тэрнтэй адилхан байхгүй. Аа, за, аха. Тий, тэгж яад юм. За, тэгээд бас цэцгнийхөө хөрсний хажуугаар нөгөө янз бүрийн жимсний үр хийдэг. Аа, бас уу. За, тэрний янз сан. За. Тэр жимсний үр хийчихвэр нөгөө ургамлчээр нь жоохон уралдаж ургадаг. За, жоохон төөдөр мөдөрт ингээ жоохон удаа ургаад байгаа ургамлын хажууд мандрины үр. За, усан үзмний үр хийчих. За. Бид нэр чи амар хурд ингээ өрсөл ургаа гараад. Аа. Тэгээ ургаа гараад ихэн салгаад тустаа савн тавьчихдаг. Аа, за. Тэгээ би болохоор лимон, мандрин, алим эднэрийн хуурийг цэцгнийхэн савар үгээд тэгээ ургаа гараад ихэнх тусдын савнд аваад тэгээ гэртээ тавиад байдаг хөөхгүй юу? Ааха. Мэдмээр энэ за. Тэгээ ер нь бол цэцэг цэцгэлдэг цэцгнүүд бол хэрвээ гэрт байгаа цэцгэхгүй бол ямар нэгэн байдлаар юм таарахгүй байнаа л гэсэн үг. Энэ одоо анх ингээл хүн тэгдэж штийн ямар гоё цэцгэлдэг цэцгэв гэж авчаад байдаг. Гэрт ирэхээр цэцгэлээ өлчдөг. Ааха. За, тэр чинь тэгэхээр нэг бол нарны гэр дутуу юм уу, эсвэл хөрсөн таахгүй байгаа юм уу, эсвэл чийг нь дутаад байгаа юм уу, ус нь ихтэй байгаагаас шалтгаалаад цэцгэлгүй байхгүй. Тэгэхээр цэцгэлгүй удаад байгаа бол та ямар нэгэн байдлаар одоо тэр цэцгнийхэн шим дижээлийг сольж үзэх хэрэгтэй. Ааха. Жишээ нь өмөргөн гэж цэцэг, манай ихнээс нь өмөргөн гэж цэцэг ирсэн. Тэрт ингэ цэцгэлгүй байгаад байсан байхгүй юу? Тэгэхээр шинийхэн наран тахур өөр их гой навчт болохоор амар хурдан навчин дэмтчих гээд байдаг учраас жоохон
сүүдэр бараад уучлаад тийм би. Тэгээд тийм чинь цэцгэлгүй удаа тахаар нарын талтаа гаргаад тавьсан чинь цэцгэлчихэж байгаа байхгүй юу? Маш хурдан. Тэгэхээр хэдий нөгөө байгалийн гэрэл тусч байгаа ч гэсэн яг нарны гэрэл тусахаар бас өөр тэндээс тийжэл авдаг. Тэгээд ер нь бол хүүхдийнхээ өрөөнд юм өөрх онцгой өрөөнд ерөөсөө цэцэг байлгадаг. Хүүхдийн том өрөөндөө л байлгадаг. Манай хүү өөрөө бас одоо нөгөө би байхгүй да яг гэдэг байхгүй. За энэ цэцгээ услаараа, энэ нэг услаараа гэдээ хоёр хүүхд рүү хэлдэг. Тэгэхээр хүүхдүүд нөгөө охин манай охин нэг тийм ургамал дургуу усахгүй манай хүү усахна. Аа за. Тэгээд нэг удаа яг надтай ядлаа авчиад усан үзмнийхээ үрийг цэцгэний хажуугаар тавьсан гэж байна. За. Аа би ингээ усан үзм тавьчих. Тэгээ нэг юм ургасан нөгөөх нь. Тэгээ ургаад яваад исэн чинь нөгөөх нь чинжүү тавьсан байдгийн. За. Чинжүү ургаад нөгөө тийм улаан чинь би салгаад усан ургаад. Тин чи бүр тэгээ та би усан үзм тавьсан яалч усан үзмний үр хийсэн. Чинжүү ургашлаа. Одоо алимний үр хийвэл мандрын ург нь аваа гэх. Ийм нэг чинь нөгөө яг гэр бүлэр ингээ ургамал хайртай болоод уг нь ургамал амар гоё ургадаг. Тийм те болно. Яг энергиэр ургах гэж шүү. Бас тийм. Зөв зөв. За ингээд баг ч гэсэн би бүжаад баярлаа. За батандас баярлаа. Ажлаа амжилт хүсье. За. За. За бас сонирхолтой юм байна те жимсний үр хийчдэг юм байх нэ штэ. За галтууны цонхн дээр минь гаа розмарин, анхил бут, орегано, базилик гэсэн амтлагчуд ургаж байна. Таслаад л хоол амтлаг гинэ ёо. Ямар гоё юм бэ те. Шууд бүх юм гарынхан доор нэ. За дарын сонсогч Ирис Тик 2 та дугаартай сонсогчтой холбогдлоо. Ирис Тик 2. Ямжил радио. Бано. За холбогдсон шүү яраарэ. Тэно а самэно самэно тасаа төрөлд толбогдлоо. За таныг сонсож байна. Радиого унтраач. Давхар сонсогдоод байна. За. За. За яраарэ. За унтраач та. За. Юу энэ нэг ургамал бас сайн арчилж мэдхгүй энэ төр хүмүүс нэг плант ап гэдэг нэг аппликейшн байдгийн. За. Тэр плант ап гэдэг тэр аппликейшнийг татаад тэгэд одоо яг цэцэг рүүгээ ингээд сканд төнгөлтөл таны цэцэг одоо яг ямар шим тэжээлсэн вирус бүх мэдээллийг тань шууд өгнө. Аа. Хэрвээ шаралцсан байвал усан нэгтсэн үү эсвэл одоо витамин дутагдсан байна уу гэдэг ингээд мэдээлүүд нь гараад ирнэ. Аа. Тий. Тэр айгүй зүгээр үт юм бэлээ. Тэгэл шууд тэндээсээ ингээд мэдээлэл аваад ит юм бэлээ. Тэгээд тэр цэцгнийхэн талаарх одоо тэр одоо гэрэл одоо магадгүй нарны гэрэл юу хурцтаад байна уу ч гэдэг юм уу тэр ер нь тэрнийхэн талаар мэдээл өгөөд өгд юм биш үү нэг тийм аппликейшн байгаа юм байна тий аха зөв зөв за ойлголоо за холбогдсон баярлалаа танд за баярлалаа за бас ийм цэцэт ярддаг хүмүүс зориулсан аппликейшн байд юм биш үү за ган тутах маамхуу сонсогч маань битсэн байна барнавал хотоос дүүгийнхээ хүссэн цэцгийг аваад вагонд ороход сертификат хэрэгтэй гээд би өстой сандарч байла бродник эмэгтэй та хар утанд хийгэрээ гээд тусалж байсан одоо уус аймаг улаангом хотод марина орс тавилгын дэлгүүртээ дэлгэрч байгаа да гинэ за дарын сонсогч 9995 та дугаартай сонсогч талбагдлоо 9995 эмжил радио байна уу Аавэ. Сайн байна уу? Та сайн өдрүүдэд толбогдлоо. За таныг сонсож байна. За яриарэ. Аа за. Би зүгээр нэг баг зэрэг цэцэг тавьдаг юм байна уу? За. Би өөртөө энэ цэцэгтэй үнэн арчилтгүй. Тэгэл манай цэцгүүд ургаад тийм шээ. Тэр би өөрөөч тариагүй манай хажуудлын нэг айлын хүмүүс нэг гарга хайцсан махгүй нэг айлын сэрсүүч. За. Тэгэхээр хөө яаж байгаа юм бэ? Энд кантэй гисэн шээ. Тэгэд аваад гэрт оруулчихгүй юу? За. Аруудад ингээд цэвэрлээд услаад ингээд тавьчихсан бүгдээр ингээд бүр хоноод ингээд тэр чинь бүр ингээд юм хөөрчсэн байсан баг ингээд улаан ингээд баг хөлдөө болсон. За. Тийм чи бүгд ингээд гоё ширгээд ургаад. Аа. Тэгээл би одоо зүгээр ингээд 14 оногтой нэг услчаад ингээд тэр гадар ингээд газрынхаа нөгөө башингийнхаа доогор ингээд тавьчихсан тэгээл өөрөө л ухас намайг миний тэрэг өлөр шин тэгэж өөртөө очиж ингээд ус хийж идэх хүн гаш ширхэгч байдаг байхгүй надад өөр. За. Тэгээл өөрөө ургаад байна ургаад байна. Бүр амар бүр ингээд би ургаад их болоод түргээ сагсаагаад би нөгөө тарчилж чадахгүй юм чи өнөчтөр би нэг хүн цэцэг зардаг нэг хүн миний нэг жоох ингээд айтайхан болгоод өгөөч ингээд хаал хамаагүй ургаад байна гэж мөнгөний цэцэг мэдсэг гэсэн нөр дөрөөн тэмцэг гаргаад одоо дөрөөл айгуу тийм урам. Аа. Зөв зөв. Тэгээ би солонгос яваад ирэхэд 2 сар болоход манай нөхдөд
туслаагүй байдаг те нөгөө дурхсан ба одоо бүгд өгцөн гээд нөгөө үдээр орж ирэв чигээр харсан чи бүгд байгаа юм чи. Аха. Тэгэхээр тийм дээр одоо ямар учиртай жижигнүүд нь юм байдгийг таах боёдоо сайхан уу юм бэ наа. Таах хэвчтэй жижигнүүдтэй чи надад их тэгээд миний хажигрээд байж байгаа юм ёстой жижигнүүд зүрхний цэцэг мөнгөний цэцэг 100-аас нэг нь нэрийг мэдхгүй одоо нөгөө нэрийг мэдхгүй нэг юм. Зөв зөв. Тийм жижигнүүд аахгүй тийм. За ойлголоо. За холбогдсон баярлалаа танд. Өдрийг сайхан өнгөрүүлээрэ. За. За айгүй гоё коментүүд орж ирээд байна. Одоо уцаахгүй. Одоо коментүүд уншчихъя. За цэцгэн дунд эрвээхэн шиг үнэртэн төрж амьдрах гоё штэ гэсэн байна. За үнслүүлэх мөчрөө 30 минут орчим тавьж хатааж зүсэлтээс үүссэн шархыг нь эдгэж байгаад усанд хийж эсвэл хөрсөнд зоож үнслүүлдэг гэж шүү. За энэ бол цэцгэн яаж үнслүүлэх вэ гэж мэдэхгүй байгаа хүмүүст бол маш гоё зөвлөгөө байна. За ингэж байна. А наран гэрэл дашхуу гэдэг сонсч байна. Манай гурван цонх цэцгэн дүүрээд ой модон дунд байгаа юм шиг гэж хэлүүлэл байдаг да гэж байна. Вау, ямар гоё юм бэ те. За кактуснууд урагшаа харсан нартай цонхон дээр цэцгэлдэг гэж үтсэн бэ шүү. За мөн хэрдэнэ гэдэг сонсогч нөмөргөн цэцгийг peace lily Лили гэж нэрлдэгэ. Сараан цэцгийн төрөл агаарт байгаа хорт бодисыг цэвэрлдэг. Сүүдэртээ сэрүүн газар сайн ургах бөгөөд ийм нөхцөлт хорт бодисыг илүү сайн багасгадаг гэсэн байна. За олон цэцэг дими 2-3 байхад болно гэж мөнхөө баярсайхан гэдэг сонсогч бичсэн байна. За зүрхний цэцгийг манай найруулагч гаргаад ирсэн. Аа ийм цэцэг байд юм уу зүрхний цэцэг гэж те. За дүүрэн инхцээ бичсэн байна. Аамен хятад сарна гэд маш том бараг мочиг ургадаг цэцэг тарьдаг байсан гэсэн байна. За мөнхрөө цэцгийг нарнаас хол өрөөний булнд байрлаж байвал зүгээрээ. За учир нь энхүү цэцэг хит их нар болон ус шаардлагагүй ялангуяа шүн унтаж байхтаа нэрүүл агаар өгнө гэсэн байна. За хонгор зул яндан жамц мөнхрөөнийх арчилгаа шаардахгүй ургаад л байдсан байнлээ гэсэн байна. За хаач явсан айл албан газарт ороод ханан дээр цаг цонхон дээр цэцэг байна уу гээл нүд хайгаад байдаг шүү гэсэн байна. За нял хүүхдтэй хүн шиг цэцэгнүүдэд орхиж хол явж чаддгүй явлаа л гэхэд бодогдоод хав өрд дахиж асуунаа гэсэн байна. За номын эрдэнэ сонсогч байна. Нэрэ баг байхад хорооноос нэг мод өгөөд аав ээжийнхаа хашаанд амьдардаг байсан л да. Бид нар модыг ад үзээл жорлонгийн ажуу тарьсан. Өөрөө болохоор хид хідэн мод хүссэн газараа тарьсан л да. Гэхдээ ганцхан манаа мод л ургасан. Гэр бүлэрээ услаад будааны угаасан интрэй хийгээд өдр болгон тордог байсан л да. Нойл нь бараг бордоо нулсан байхаа гинэ. За мэдмээр л юм бай тээ. За 100 настын зургийг харуулж байна. За 100 наст бол үнэхээр одоо бараг ингээл шууд ингээд тасалж аваад зүсээл шүс мүсийн хүмүүс чинь хэрэглээл бүр газар дээр нь ашиглаад явчихсан юм байлаа штэ тээ. За болдотор цумясруу гэдэг сонсогч утсан байна. 20-од насны цэцэгтэй айлыг хараад ямар замраагүй ядаргаатай юм бэ гэж боддог байлаа. 30 гараад гэрээрээ дүүрэн цэцэгтэй болсон доо. Айхтар арчилтгүй хідэн цэцэг мэн дурандаа л ургаад намаага хөөхөн баясгаад л байдаг да. Сардаа 3 удаа 3 ширхэг лили авч тавьдаг. Үнэр нь гэр дүрээд гоё яд гинэ. Тий үнэхээр үнэм би одоо имлэгт ингээд анхад бүр ингээ өрөөгөө бүр ингээ цэцгээр дүүргсэн гээд нөгөө эргэлтээр цэцэгнүүд ирээд тэгээл манаа өрөөнд би өрөөндөө ганцаар байсан гимтэлт сүйд гимтэлт дахад гээд манаа өрөөнд ингээ эмчтэр орж ирэхээр хүүе цэцгийн үлэмж болглоо штэ гээл тэгээл айгүй гоё яадаг ингээд ерөөс өрөөгөөр дүр ингээл лили ялангуяа үнэхээр гоё үнэртдэг лили бол үнэхээр гоё цэцэг шүү. За эсний ширхэг шиг тэр жаахан үрээ нахиалж ургаа цэцгэн дэлгэрэх тэр мөчийг хүлээж харах хамгийн сайхан аз жаргал шүү гэж. За энэ үнэхээр яг нэг цэцгчэн хүний л үг байн тийм ээ. За янжин сүрэн хор цэрэнд орж гэдэг хүн бичсэн байна. Өдрийн мэндэ гэрлээгчээ заавал уншаад өгөөрэй. Ажилтныг олон жил Юу вэ? Цэцэг тарих талаар ярьж байгаа чи юу уншуулах гээд ээ. За манайхан яг сэдвийнхаа дагуу ямаар шүү. За хонгор зул яндан замц лимоны үр өрслүүлээд тарьсан чинь сайн урахгүй л байна гэсэн байна. За бэктруулж эквалигч утсан байна. Аамен цэцэг маш гоё тарьдаг байсан. Гэтэл би гэж нэг юм өстө цэцэг тарьж чадахгүй анаа. Цэцгээл ойлгохгүй байх шиг байна л гэсэн байна. За. За гих мэдчлээ. Одоо надад уншиж амжаагүй 26 комент үлдлээ. За тэгээд өнөөдөр та санамтралтай мань хамт байсан нийт сонсогч үзэгчтэй бүгдэнд нь баярлаа. Тэгээд цэцэг тарьдаг хүмүүсийнхаа үгийг сонслоо. Хоорондоо сайхан туршлагаа солилцлоо. Энэ хүрээд 2024 оны 12-р сарын 7-ны. За, Пүрэв гаригийн та сайн өдрүлэг радио 3-р студиэс та
ганцаараа биш сурайтаагаар шууд хүрээд өндөрлөж байна. За нэвтрүүлгийн хамтран ажиллагчаар хамгийн бага үнэтэй захим зээлийг Ardapas, Ard application, за Siftlin Syrup шахмал хамтран ажиллаа баярлаа. Өргөлөл ихэн сонсортой цагбрын ихэнд явдаг радио мэдээгээ хүлээн авч сонсны дараа сонсдог урлаг нэвтрүүлгээр шинэхэн дугаарыг хүлээн авч үзэж сонсоорой. Дэлхийн монголчуудын AMJ радио 88.3.